2021 онд нийслэлд газар чөлөөлөх нөхөн олгуурт 5.7 тэрбум төгрөг зарцуулж байсан. Харин 2022 онд 82 тэрбум төгрөгийн өртгөөр газар чөлөөлөх ажил хийнэ. Үүнээс гадна зөвшөөрөлгүй хашаа хайс, гараж буулгаж газар чөлөөлөх ажлын зардалд 1 тэрбум 600 сая төгрөг зарцуулна. Тодруулбал 4800 гаражийг албатан буулгаж 10 га газрыг чөлөөлж нийтийн эзэмшилд авахар төлөвлөжээ. Нийслэлийн замын төвчрлийг бууруулахаар 68.9 тэрбум төгрөг газар чөлөөлөхөд, за нийслэлийн газрын сургууль цэцэрлэгийн газар чөлөөлөхөд 13 орчим тэрбум төгрөг төсөлөгдсөн. Энийг бол бид нар судалгаа шийдвэрлэгийг хийгээд газар албатны нөхөн олгууртай газар чөлөөлөх ажилдаа ороод эхэлсэн байна. Газар ашиглах эзэмших зөвшөөрлийг хот төлөвлөлтийн дагуу олгоогүйгээс болж газар чөлөөлтийн зардал нэмэгдэж байгаад олон нийт шүмжэлтэй ханддаг. Гэтэл энэ дутагдал хөдөөгийн сумдтаж тулгымцсан асуудал болсон тухай ярьлаа. Хот байгуулалтын асуудал бас цэгцгүй явж байгаа юм даа. Тийм учраас одоо 2021 онд Хинтээ аймгийн Бэрх дадал сумын хөгжлийн төлөвлөгөө бол хийгдээд, за тэрнийхээ дагуу бол цаашдаа шийдлийнхээ асуудлуудыг яриа явж байгаа. Энэ мэт газрын харилцааг төлөвлөлтийн дагуу зохион байгуулахын тулд газар ашиглах, эзэмших өмчлөлттэй холбоотой үйлчилгээг цахимд шилжүүлсэн. За сүүлийн 4 сард 30 мянган гаруй иргэн цахим үйлчилгээ авчээ. Үүний үр дүнд за энэний хүрээнд бол 600 гаруй сая төгрөгийн хэмнэлтийг бол бодитоор одоо иргэдэд үзүүлсэн. Урд нь бол одоо газрын гэрчилгээ, кадастрын зургийг заавал өөрөө одоо биеэрээ очиж хэвлүүлж тийм ээ авдаг байсан бол одоо бол би тхэн ямар ч үн төлбөргүйгээр өөрөө шууд одоо цахим системээс ямар ч төхөөрөмжөөс шууд хэвлж аваад одоо юугаас шийдвэрлэх боломжтой болсон байна. Иргэн одоо кадастрын зургийг газрын албанаас 2500 төгрөгөөр авдаг байсан бол үнгүй авч байна. Тэгээд гэрчилгээний мөнгийг бас төлдөг байсан бол бүх үйлчлэгээ үнгүй авч байгаа. Ингэснээр нөгөө иргэний карманаас гарах нийтдээ 621 сая төгрөгийг бол одоо усан хэмжээнд бол хэмсэн юм үр дүн байгаад байгаа. Иргэд өөрийн биеэр газрын албанд очих шаардлагагүй. Ингэснээр нэг улиралд 600 гаруй сая төгрөгийг хэмнэж чадсан байна. Цаашид газрын харилцааг илүү хүнд сурталгүй иргэдэд нээлттэй хүртээмжтэй болгохын тулд газрын тухай багц хуулийг шинчлэх, илүү олон үйлчлэгийг цахим болгож хялбаршуулах зорилт тавьж байгаа талаар өнөөдөр болсон газрын харилцааны салбарын удирдах ажилтны зөвлөгөөнөөр хэлэлцлээ.